Видеого эвлүүлээ да, сайхан сууж байгаа. Одоохон дууслаа, дууслаа. Тий, сайн байна. За одоо өнөөдөр манай эхнэр хүүхэд хоёр минут одоо гэртээ ирж байгаа. За тэгээд Темка бит хоёр маань ингээд хөөхөн бас сюрприз барих гээд ингээд хичээгээл байж байгаа. Шаара үлээсэн. Тэгээд цэцгээ авцсан. Үсгнүүдээ авцсан тийм ээ. Тэгээд дилгээ бэлдсэн. Одоо тэгээд өдөр гэртээ ирнэ. Тэгэхээр нөгөө бүгдээрээ хамтдаа баярлуулцгаая. Сэ Я ийм сайхан цэцэг тавиа, шаара хийгээд, welcome гэд битээр гоё юма бэлтчлээ. Одоо эхнэр хүүхд хоёр маань ирж байгаа. Ятта. Я гэрте тавтай барал хайраа. Маш бэлэг байгаа. Гэрте ирсэн. Бибитэйгээ ирсэн. Бибигээсээ гараа салхилуулсан. Чидааг нэрээ гоё ингэж зүнийг авсан юм тий. Тий. Амьд юм уу? Тий, амьд шүү дээ. Яа, бэлгээ задлчихсан байна харин. Юу аа? Харин юу байгаа юм бол та? Чи тааж байна уу? Чи таада. Чи таада. Мэдхгүй ээ, мэдхгүй. Өстө мэдхгүй юу тий. Өндөрлжин хэрэг юу байгаа? Юу байгаа юм бэ? Би чамд энийг өхөө байх аа гэж бодож бодож. Чээгэр ихэд айгаа төгсөн тэр юу вэ? Зяа зэрэг. Ойтой. За хайх. Чэ. Тэ тавтай морил. Юу? Юу? Нэрээ мо. Яа. Юу? Эх уцыг сална гэдэг шүү дээ. Баярлалаа. Ямар хоёнди? Йоо, нэрээ мө. Нэрээ. Яа. Хаяр тэгэл юу яаш вэ хараа. Нөгөө iPhone 8 биш үгүй юм зү. Миний iPhone 8-ий чи яаш тээ. Зар нь штэ. Тий, iPhone 8-ий чи зараад тэгээ тайр нь мөнгө нэмээд наад чи авч байгаа байхгүй. Сайн. Тэг чи одоо барьж байгаа iPhone 8-аа яах нь штэ. Хайр та өхнө штэ. Нана сэмээгээд. Тэ? Талагч энэ улаан амттай гэсэн. Тэгээд та бэлэг талагдсан болоо та. Тэ мэ? Гүн хайрын цогт юу яа гэдэг? Өөрийнхөө утсыг зараад чиний утсыг би барьчих юм гэсэн. Тэгээд яаж би нэг 8 болгочих утсаа. Тэ мэ? За сайн байцгаа нөө шинэ өглөөний мэндэ. Шинэхэн аавын өглөө эхэллээ. За ингэ өчтөр манай хүү маань орой 3 удаа сэрсэн шинэ. Тэгээд манай эхнэр хүүхдээ хүүгүүлээд хуйраалаад тэ хуйраасны гараас нь би аль хүүхдээ жоохон тэмэрсэн. Тэгвэл манай шууд тавьчихаа хүүхд гулигчтэй мэлээ. Тийм болохоор жоохон өндөглөж тэмэрсэн. За тэгээ одоо үүрээр одоо харин яг эхний хүүхд хоёр мэнэс сайхан унтаж амарч энэ хооронд нь эхнэртэйгээс хоол хийж өгнө. За жоохон жоохон ядарчжээ чавсгтээ зүгээрээ бүх амьдрал энэ өдрүүдийг бас давж гарч байгаа шүү дээ. Я хоолоо гал дээр нь тавьчих сүлээ гээл. Кофе гаргаад эхнэр сэрсэн. Тэгээ. Одоо би тэр хүүхэлтэйг үзэн. Би тэр өглөөс нь хүүхэлтэй үзтий. Өнөөдөр болохоор би тэр мулаан үзэж байна.
Зээ гарчраад нэг цаг боллоо. Одоо нэг жоохон байжаа дахиад нэг цагийн дараа орноо. Яагаад тэр ээж нь унтчихагаа. Тэг өглөөдөө сайхан гоё, наранд гоё хүүгээ гарганга. Ээж нь сайн амраад байгаа. Тэгхгүй бол бас хөрхи миний хайрчин бас. Шөндөө бас сэрээд хүүхдээ хуурайлаад хөхүүлээд шөндөө сайн унтчих чаддгүй. Ядч өглөөгөө сайхан унтуул ээ. Гэж бодоод тэр чи одоо 2 цаг гадаа байж байгаа орноо. За яа минийхөө. Хүү бас сайхан унтчих. Манай байрныхаа олоолаа, олон хүүхдтэй. Хүүхэд баахаар их баярлдаг юм байна. Хүн бас баахаар, хүн баахаар баярлна гэж өөртөө бодож ирсэн гоо. Хүүхэд баахаар аягүй баярлдаг юм. Ягаад тэр нөр нэраа хүүхэд сайн бааж ажил нөгөө нэг шарн буурдаг. Манай хүүгийн шарн сайн бууцсан байгаа. За одоо тэгээд памперсын солино. Жихийн солино. Зэ. Жихийн солихын тулд за харцаа бэлдсэн байгаа. Хэрхэн жих солих талаар ингээд хичээл оръё. Яа сайн биш л гэхтээ яг. За харцаа бэлдсэн байгаа. Яг харцаа бэлдсэн юм ихэр бас нөө онжгыг арчихгүй бол онжг нь нөгөө нэг баасандаа бас жоохон төлөвдөх нигуртай. Ма. Нээ миний хүүгийн хөл онжгт нэр. Хамгийн гоё үнэр шүү дээ. Хамгийн гоё үнэр шүү дээ. Хамгийн гоё үнэр шүү дээ. Авлаа. Зэ. Миний хүү шээж юу бааж юу? За нилээ сайн шээсэн байна. Багагүй байна. Ятта. Багагүй ч гэсэн жихэн солино. Яа тэр бөө айгүй шээс ороод юм хүнд болцсон. За нэг. Ани 150 г шээс гаргасан байна минийх үгүй. Хавлаа. Сүблээ. За энэ тамсан нь штэ. Чи. За яд чээсэн. За. Жохон юугаар арчич. Анжигын жоохон гоё харцаагаар арчичих. Харцаа ягд харцаагаар арчиж байгаа. Харцаа нь арсыг аягүй сайн түлжүүлдэг. Тэгээ нөгөө нэг хүүхдийн чинь нөгөө нэг яг юу энэ анжиг тэгээд боочгийнхаа хажуугаар нь ингээд арс нар наалцсараад арс аягүй түлэгдэж гимтдэм байлээ. Оо беби ма. Шитс. Памперсыг хийж авчааг байхад шээчлээ гэхтээ. Зүгээр. Яга тэгэхээр бит хоёр облаа. Бит хоёр маань доороо нөгөө нэг нэвтэрдгөө юмад тавьсан байхад шээсэн болохоор зүгээр. За памсын өмсөлнө. За. Онжгоо өргөөрэ минийхөө. Облаа. За. Намаг памс өмсүүлж яхад минийхөө ойлдгүй байгаа. Ээжиг нь өмсөхөөр их ойлдөг. Ээж нь сонсчих. Хөөе гинэ. Удлаарсан юм уу? Удлаарсан. Жаа, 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 жаа. Облаа. Облаа. Сайн гоё. Дараад. Агаар оруулах гох шиг. Агаар жоох орж болох. Ог орно. Облаа. Жаа. Жаа, одоо. Бодыг нь өмсүүлнэ. Тэр хөлийг. Хараа тагараа. Облаа. Жаа. Хамбуршин зүг өмсүүлсэн юм шиг таа. Облаа. Зүг байна. Ой, за ойлж болохгүй шүү. За одоо ойлцолтой аав нонгоо болно шүү. Гэлцэн авчлаа. Ух. Тэр ганц хүүхдийн хамбуршин сорчихчих шүү. Хүн ойлцол гэж байхгүй шүү. Ух. Туса туса тусла. Нихөө. Туса туса тусла. Бурхан шүү. Баг өдр шүү. Облаа. Жаа. Цараан. Болцоо.